За та бүхэнд хүлээний минь төргийа. За төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагааны тайлантай бас танилцлаа. За эндээс асууж тодруулах 2-3 зүйл байна. За нэгдүгээр алсын арай 2050 дээр төрийн албыг цомхон оо чадварлаг болгоно гэсэн ийм том зорилт байгаа. Энийг хэрэгжүүлэхийн төлөө ажиллана гэсэн ийм зүйлийг ярьчихна. Тэгээ би цомхон болгоно гэдгийг ер нь яг юу гэж ойлгох юм бэ? Цомхон болгоно гэж олон жил ярьж байгаа. Олон 10 жил ярьж байгаа бах. А гэхдээ та бүхнийг одоо чуулганы танхимд орж ир танилцуулж байгаа үед би энэ Монгол улсын төрийн албаны энэ тоо, албан хаагчийн тоо, тэр дотроо төрийн захиргааных нь хэд юм бэ гэд ингээд үсгэр 240 мянга 50 мянган төрийн албан хаагчтай. Эндээс төрийн захиргааны албан хаагчт нь бол нэг 21 мянга байгаа. Бусад нь тэгэл төрийн үйлчилгээ, төрийн тусгай гэд ингээд явж байгаа. Тэгэхээр ер нь яг аль хэсгийгээ цомхон болгоно гэж ингэж том зорилт тавиад байгаа юм бэ? Жишээ нь боловсролын салбарынхныг цомхон болгоно гэж байгаа бол мэдхгүй би биелэхгүй байх ч бодож байна. Жил болгон сургууль цэцэрлэг нэмэгдэж байна. Эрүүл мэндийн салбар сувлэгчийн тоо хүрхгүй байна. Цагдаагийн тоо бас тийм хангалттай биш байна гэж. Тэгэхээр явж явж эн чинь төрийн захиргаа руугаа очих гэж байна уу? Яг аль салбарыг нь цомхон болгох гэдэг вэ? Эсвэл 240 мянгаасаа цомхон болгох гэдэг юм уу? Төрийн захиргаанаасаа цомхон болгох гэдэг юм уу? Энийг нэг тодорхой болгож хэлмээр. Энэ чуулганы зөвсөлгөөнөөр тойргоор ажиллахад 21 хүн ажиллах ёстой хамгийн газар тутуу 15 хүн ажиллаж, 16 хүн ажиллаж, 5-6 хүн, 7 хүн тутуу. Би сая нийгмийн даатгалын хуулийн хэлэлцүүлгээр 103 аймагаар явлаа. Зүхбаатар аймаг дээр очиж Зүхбаатар сумын засаг даргаас асуухад 21 хүнээс 6 тутуул гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм тутуу байгаа ийм зүйлийг одоо бид харсаар байгаа. А гэхдээ эргүүлээ цомхон болгоно гэдэг зүйлийг хэлээд байгаа нь яг аль сегмент рүүгээ явах юм бэ гэдгийг нэг тодорхой болгож хэлмээр байна. Хоёрдугаарт энэ томилгооны асуудал. Өнөөдөр орон нутгийн аймгийн засаг дарга, сумын засаг дарга, за түүний тамгын газрын дарга хоёр томилдог хүн гэж байхгүй бол 23 агентлаг байгаагаас өрдөө нэг 4-5-ыг л томилж байна. Бусад нь бүгд босоо болцсон. Зөвшөлдсөн нэртэй босоо томилгоотой болцсон. Сумын засаг даргын тамгын газрын дарга 21 хүнээсээ нэг үйлчлэгээний ажилтсан жижиг манаач жолооч нийлүүлээд 21-ээсээ нэг 5-ыг нь 6-ыг нь л томилж байна. Одоо газрын хуулийн дээр ихэд газрын төвшмөлийг бүгдийг нь энэ ерөнхий газар нь энэ агентлаг нь томилно гэсэн юм орж ирж байгаа. Өнөөдөр татвар тийм байдалтай байгаа. Улсын бүртгэл тийм байдалтай байгаа. Гэхдээ ингээд сумын мэрэгжлийн хүртэл тийм төвшөнд аваачих юм уу? Тэгээ эн чинь зөв юм уу? Тэнд удирдах удирдахдах ёс алдагдаж байна яг үнэндээ бол. Гуравдугаарт энэ цалингийн сүлжээ. Энэ төрийн албан хаагчдын цалингийн асуудлыг ер нь яг энэ яг аль яам нь аль агентлаг нь хариуцдаг юм бэ? Яагаад ингээд тэнгэр газар шиг зөрүүтэй хойно өврөөс нь гарсан юм шиг ийм цалингийн сүлжээтэй Монгол улс болчихвоо? Өнөөдөр төрийн үйлчилгээний албан хаагчид орон нутгад очиод ажиллахад цалингийн доод хэмжээний хөдөлмөрийн үнсний доод хэмжээнээс доогуур цалин яг гар дээрээ авж ийнэ гэсэн гомдлыг яриа суучих шүү. Тэгэхээр энэ сая Баатар Үлэг гишүүний хэлж байгаа төрийн албан хаагчдын энэ нийгмийн халамж хамгааллын асуудал дээр би бас дөрвөн танараас асууж хэлсэн. Хэн энэний талаар дуурдаг байх юм бэ? Энэ багш сургууль эмнэлэг дээр бол үйлдвэрчний эвлэн дуурад байдаг. Төрийн захиргааныхны тал дээр одоо ердөө дуурч байгаа юм таа. Төрийн үйлчилгээний албан хаагчдын талаар дуурч байгаа юм ер нь байхгүй шүү. Тэгэхээр төрийн албаны зөвлөл ингээд шалгаа суугаад байх эрхтэй байхаас гадна энэ хүмүүсийн нийгмийн хамгааллын асуудал дээр бас анхаарч болтгүй юм уу? Дөрөвдүгээрт нь энэ төрийн энэ ангиллын асуудал, төрийн захиргаа, тээзэгийн ангил гэдэг. Өнөөдөр орон нутагт энэ олон оронтой дутуу байгаа чинь бүгдээрээ тээзэг болцсны уршиг юм билээ шүү. Байгаль хамгаалагч тээзэг тавигдах шаардлага нь 12 дугаар анги төгссөн байж болно. А төгссөн ч гэсэн төрийн албаны шалгалт өгнө. Энийг би ердөө ойлгох. За Баатар зэрэг дараа хариулаа 84. За Цэдэн Дамба, Самдангийн Цэдэн Дамба 83. За. За Идрут гишүүний асуултанд Цэдэн Дамбыг хариулъя. За яг аргагүй алсын хараа 2050 болон ерөн төрийн баримтчүүдэд төрийн албад цомхон чадварлаг байна гэсэн ийм одоо томьёол бий. За сая гишүүний асууж байгаа асуулт бол маш одоо чухал асуулт байна. Цонхон байх гэдэг нь юу вэ гэдэг нь төрийн албаны зөвлөлийн байр суурь бол энд төрийн үйлчилгээний салбар бол хүн амын өсөлт төрийн үйлчилгээ авч байгаа хэсгийн одоо
та жилээс жилд нэмэгддэг учраас энэ бол түүнийг дагаад энэ оронтой цомох тогтох боломж бай. Тийм учраас саяын илтгэлд ч гэсэн энэ салбарын асуудлыг тусгайлан зохицуулах боломж бас эрэл хийх зүйтэй юм а гэсэн санал төвшүүлсэн. За төрийн захиргааны байгууллага төрийн тусгай байгууллагуудын хувьд бол бас энэ том яллыг бас харж явах хэрэгтэй. Гэхдээ энэ тоон талаас нь гэхээсээ илүү бүтэц зохион байгуулалтын хувьд илүү оновчтой, чиг үүргэн давхардалгүй ийм агуулгаар одоо төрийн цомхон байна гэдгийг үйл ажиллагааны чиглэл бүтцийн одоо оновчтой хэлбэрээр ингэж ойлгож явж байгаа. Өнөөдөр үнэхээр төрийн захиргаанд одоо 20,000 байна гэдэг бол Монгол улсын ийм өргөн одоо газар нутаг засаг захиргааны олон нэгжтэй ийм хувьд бол үнэхээр бас хязгаарлагдмал тоо. Тийм учраас төрийн захиргааны албан тушаал бас цаашаа нэмэгдэх одоо бас боломж бий гэж харж байна. За хоёр дахь асуулт томилгооны хувьд бол яг хэрэггүй бас эдрүүт гүшүүний тавьсан асуулт байгаа. Ялангуяа орон нутгад бол ийм нэг хоёрдмал засаглалын шинж байгаа даа. Одоо төв удирдлагтай байгууллагын томилгоо, нутгийн захиргааны байгууллагын томилгоо. Энэ хоёрын харьцааг бас төрийн албаны зөвлөл сая улсын их хурл, саяын тайланд улсын их хурлд болсон саналдаа тавьж байгаа. Ер нь орон нутгийн захиргааг бэхжүүлэхийн тулд орон нутгад байгаа агентлагийн төлөөлөл, нутгийн захиргааны тамгын газрын байгуул ажилтнуудыг ер нь орон нутгаас томилдог. Төв байгууллагууд нь мэрэгшил арга зүйн үйл ажиллагааныхаа чиглэлээр хариуцж явдаг. Ийм тогтолцоо шилжихгүй бол энэ хоёр дүнл байдал орон нутгийн засаглалын хоёр дүнл байдал чиг үүргийн ч одоо бас хоёр дүнл үүсгэж байна гэдгийг засгийн газар тавьж байгаа засгийн газрын чиглэлээр бас санал хүлээж авч ирэх төсвийн жилээс бас харж үзье гэсэн санал байгаа. За гуравт төрийн захиргаа төрийн үйлчилгээний ангиллын харьцааны тухай ярьж байна. Яг харахгүй байгаль хамгаалагч хөдөө аж ахуй, мал эмнэлгийн салбар, эрүүл мэндийн салбар, ер нь олон одоо салбарт бол салбарын хуулиуд дараа тухайн албан тушаалыг төрийн захиргаанаа байна гэсэн зохицуулалт хийсэн учраас төрийн албаны зөвлөл хуулиа хэрэгжүүлэх үүднээс ингэж явж байгаа. А төрийн албаны зөвлөлийн байр суурь бол байгаль хамгаалагч одоо мал эмнэлгийн одоо мэрэгжлтнүүдийг төвөөгийн ангилд оруулж өгөөч гэдэг салбарт нь ч асуудал тавьж байгаа. Өнгөрсөн удаагийн одоо тайлан мэдээнд ч бас асуудал тавьж байгаа. Энэ ангиллыг бас эргэж харах шаардлагатай байна гэдэг. Энэ бол хууль эрхцэн хүрээнд шийдэгдвэл төрийн албаны зөвлөл үүнийг хүлээж аваад хэрэгжүүлэх бүрэн боломжтой. Ийм ч саналтай байгаа. За цаг үед рүү тгшүн тодруулжсэн 1 минут. За энэ би төрийн албаны хаагч центр салингийн асуудал дээр бас нэг хариулт авмаар. Яг энэ асуудал дээр төрийн албаны зөвлөл ер нь ямар хөө байр суурьтай байт юм бэ? Ийм маш их хэлбэлзэлтэй, маш их одоо ялгсан салгасан ийм одоо салингийн сүлжээ яваад байна. А хоёрдугаарт энэ саяны энэ босоо томилгоотой, хэвтэй томилгоотой гэдэг энэ асуудал маань орон нутгийн нэмэгдлэгэд ингээд ярихаар дахиад нэг төвөгтэй байдал үүсгэж байгаа. Тэгэхээр ер нь төрийн албаны энэ асуудлыг бид нэр бүр нэг цогцоор нь авч үзээд нэг хиндэж ойлгомжтой болгомоор бас байгаа. Одоо төрийн албаны хаагчдаас хүнд нөхцөлийн асуудлууд ярьж. Сая ингээд Тойргоор, сая Дорнцөхбаатар Хинтэн аймгаар ингээд нийгмийн даатгалын хууль яриад явхад зөвсөрлөгийн багш нар бид нэр хүнд нөхцөл рүү ормоор байна гэдэг ийм зүйлүүдийг ярьж эхэлсэн. Яг гэвэл би эмээ гэж дуудулмааргүй байна гэдээ бүр тойрог дээр надад нэг багш ярьж ирсэн. Тэгэхээр ер нь ингээд бид нэр энэ төрийн албаны хаагчдынхаа тэр ажиллах орчин нөхцөл нь ямар байгаа юм, аль нэг хүнд нөхцөлд орж байгаа энэ болгоныг бас нэг ялгал салгаа. За 83 тедэн самнынгийн сэдэн дам багш байвал. Ачлараа би түрүүн асуултанд бас хариулаагүй үлдээсэн байна. За цалин хөлсний асуудлыг яг харахгүй анхаарлын төвд байгаа. За хуулиар бол цалин хөлснийг хөдлөмөр нийгмийн хамгааллын яам хариуцж явж байгаа. Сангийн яам бол тэрнээс гарч ирсэн тооцоонд тулгуурлаж төсвийг баталж байгаа. За төрийн албаны зөвлөл мөн энэ цалин нэмэгдэл хөлс урам суулын асуудлаар цогц саналыг бас 22 оны одоо төсөв өргөн барих хуй засгийн газарт тавьсан.
За төрийн албаны зөвлөл төрийн албан хаагчдын цалингийн сүлжээг шинчлэх саналаа бас холбогдох яам засгийн газарт тавьж ажилласан. Яа харахгүй 22 оны 12 сар хүртэлх мөрдөж байсан сүлжээгээр бол орон нутгийн төрийн албан хаагч